Энэ удаагийн Олимпиад манай улс анх удаага багийн спортоор буюу 3-ыг харьцах нь 3 сагсан бөмбөгийн төрөлд оролцохоор болсон. Мөн ширээний теннисээр оролцох эрхийг анх удаа авсан юм. 1964 оноос Олимпиад оролцож эхэлсэн манай улсын хувьд хамгийн олон төрлөөр хамгийн олон тамирчин өрсөлдөж байгаа Олимп энэ болж байна. Та бүхний дэлхийн нийтэд тархаад байгаа цар тахлын үед ард түмнийхээ сэтгэл санааг өндөрт өргөн итгэл найдварыг дааж Токиогийн тэнгэрт Монгол улсын төрийн дуулыг ишгэлүүлэн алтан сонгоц төрийн далбаагаа олонтаа мандуулахын үлзийтэй сайхан эрүүлийг өргөн дэвшүүлье. Олон улсын олимпийн хороноос нийт оролцогч орнуудад гендерийн тэгш байдлыг хүндэтгэх үзэх хүсэл тавьсан. Тиймээс манай улс олимпийн багийн тогчаараа эрэгтэй эмэгтэй хоёр тамирчныг томилсон юм. Тамирчид бид хувийн зохион байгуулалт сахлах батаар сайн байж олимпийн наадмын зохион байгуулах хороноос тавьсан шаардлага дүрм журмыг сайтар сахиж допингоос ангид байж олон орнуудын тамирчдаа шударга өрсөлдөн өндөр амжилт гаргахаа төрийн их цагаан сүлдийнхээ өмнө батлан илэрхийлье. Манай багийн хувьд бол олимпийн тоглогч тамирчин бол эртээ бүтэн багаараа 7 тамирчин, эртээ эмэгтэй 5 тамирчин. Яг хэрэг авсмаа. Сая бол дэлхийн аваргаар бид сорилог тэмцээн гэсэн утгаараа юм дорсон байгаа. Одоо бол яг бүх юм жигдрээд бүгдээр дор дорноо хичээгээд сайн байгаа. Манай улс Бээжин 2008 Олимпиад анх удаага хос алтан медаль авч байсан. Үүнд цагийн зүрх багтай Аз тэвд Олимп болсон нь нөлөөлсөн гэж судлаач тайлбарладаг. Токио хотод ч мөн манай улсаас ганцхан цагийн зүрхтэй учраас өндөр амжилт үзүүлэх боломжтой гэж спортын салбарынхан үзэж байна. 4 хоногийн өмнө одоо коронавигийн тест өгчлөө. Тэрний сөрөг гарах хэвээр. Тэгээ 2 хоногийн өмнө бас өгчлөө. Нислэгээсээ өмнө бол 2 удаа өгчсөн байх хэвээр. Буугаад дахиад өгнө. Сая тэгээд очсон тамирчид бол ер нь бусад улсаас зарим нь очоод эхэлсэн байлаа. Сая мэдээгээр харсан баг та бүхэн маань нэг улсын тамирчин зүгээр им авах гээд гарахад тэр тамирчныг шууд нутаг буцааж байгаа. Тэгэхээр тэр нь ч бол их хатууд гэхэнтэй ер нь бол манай тамирчид ч гэсэн их тийм анхааралтай явж байгаа. Токио 2020 Олимпиад маань энэ цар тахлын олмослоо 5 жил бэлтгэл хийх боломж гарлаа. Сайн талын харуул. Энэ олимпиадоо өргөдөө бэлтгэл бол бүрэн хангагдсан гэж үзэж байна. Тэгээд одоо амжилт гаргахад үзлээ. Дэлхийн нийтийг хамарсан цар тахлын улмаас энэ удаагийн олимп маш өндөр хяналт шалгалтандар явагдана. Мөн үзэгчгүй болно гэдгээрээ онцлог. 116 дахь удаагийн пара олимпиад манай улсын 9 тамирчин 6 төрлөөр оролцохоор болсон. Тэд ч мөн өнөөдөр төрийн ордондоо өргөдөж нийт ард түмнийхээ итгэл найдварыг дан өндөр амжилт гаргана гэдгээ илэрхийлж байсан юм.